бурхантай хамт цаг өнгөрөөсний дүнд ирэх үр өгөөжийг амсаж амьдар. Амьдралын элдв шуурганд ганхахгүй шаасан гадас шиг батгэх байхыг та хүсдэггүй гэж юу? Амьдрал чинь юу ч тохиолдсон нөхцөл байдлаа хаашааж эргэсэн амар тайван. Баяр хөөртэй хэвээр байхыг хүсдэггүй гэж юу? Баяр хөөрөөр амьдрал өнөөдөр энэ тухай ярилцсан. Баяр хөөр дүүрэн амьдрал нэвтрүүлэх тав тамирсан уу? Бурхны үг таны амьдралд маш бодтой нөлөө үзүүлэх учраас та өнөөдөр энэ нэвтрүүлгийг үзэж байгаадаа баяртай байх болно гэж итгэж байна. Бурхантай цаг өнгөрөөдөг байх хэрэгтэй гэж би хүмүүст хэлдэг. Харин тэдний нийлээд нь бурхантай хамт байх цаг надад гардаггүй гэж бодож яддаг. Яг үнэндээ бол бурхантай хамт байх цаг танд байдаг. Бүм бүрд адилхан хоногийн 24 цаг байдаг. Гэтэл зарим нь бурхантай цаг өнгөрөөдөг, зарим нь өнгөрөөдөггүй. Тэгэхээр энэ нь хүмүүсийн өөрсдийнх нь сонголт болж таарч байна. Тэр өнөөдрийн сургаалаар та бурхантай цаг өнгөрөөх нь ямар чухал болохыг олж мэдэх болно. Мичиганы Детройтд заасан дараах нэвтрүүлэг танд таалагдана гэж найдаж байна. Йохан 15-ын 1-р эшлэл. Өнөөдрийн миний сургаал бурхантай нөхөрлөхийн үр өгөөж гэсэн сэдвтэй юм аа. Би бол усан үзмийн жинхэнэ мод, эцэг минь усан үзм тариалагч билээ. Миний дотор байгч жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр авч хайна. Жимс ургуулдаг мөчр бүрийг их жимстэй болгохын тулд тэр тайрч арчилдаг. Миний хэлсэн үгнээс болж та нар хэдийн цэвэр болжээ. Миний дотор байгтун, бич та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй юм бол мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй адил хэрвээ та нар миний дотор байхгүй бол тийм байх болно. Миний дотор байгтун. Миний дотор амьдар. Өргөлж миний дотор бай. Ганцхан нэм гаргийн өглөө нэг цаг над дээр ирж гээд бусад өдөрт нь мартдгаа боль. Есүс биднийг шашинтай хүмүүс байлгахын төлөө амиа өгөөгүй юм аа. Нэм гаргийн өглөө хэсэгхэн зүр бурхантай уулзсан болдог. Тэгээд яаралтай тусламж хэрэгтэй болсон үед бурхан гэсэн давчлуур дарж биднийг аюулаас авраач гэж гуйдаг байхын тулд тэр үгсэн юм бишээ. Харин тэр биднийг төгс хүчит бурхантай ойр дотно амьд хувьчилсан гайхамшигтай хүчтэй харилцаатай байлгахын тулд тэгснэр бурхны найз байх боломжийг бидэнд олгохын тулд амиа өгсөн. Өөрийнхөө цусаар биднийг гим нүглээс цэвэрлэж бурхны хүртээх зөвхт байдал болгохын тулд Есүс нас барсан. Бодит амьдрал үйлдэлээрээ бид бүрэн зөвхт биш боловч үнсүнсэн дотроо хэдийнэ зөвхт болгогдсон юм аа. Тиймээс бид Бурхны сэнтийн өмнө очиж эмээх зүйлгүй зоригтой ирж болно. Та бүхэн чадын ядан зааж байгаа энэ зүйлийг олж мэдхээс өмнө Бурхантай харилцах миний харилцаа ямар байсан? Яг л тийм зүйлийг туулж яваа хүмүүс биш үдэ гэж бодохоор надад тун харамсалтай санагддаг. Бурханаас айн чичирч өөрийгөө буруудахын яллаж зоригтойч залбирч чадахгүй. Тэр надад уурлаж байгаа байхтай гэж бодон. Түүнд халдаж яданд халгаж яваа хүмүүсийн тухай бодох бүр сэтгэл минь хачин их гонсоодго. Өөрийнхөө төлөө залбирлаар над дээр ирсэн нэг эмэгтэйг би санаж байна. Тэрээр ихэд ичингүрсэн янзтай. Би хоёр зүйлийн төлөө гуйлгаж болох болов уу гэж асуусан. Бурханаас хэдэн ч мянган зүйл гуйж болно гэдгийг хөөрхөн эмэгтэй мэддгүй байжээ. Нэгээс илүү зүйл гуйж бурханд төв гутхыг тэр хүсээгүй байж. Хэрвээ хоёр зүйл гуйжвал бурхны дургуй хүрчих болов уу гэж тэр айжээ. Нэгэн удаа их дэлгүүрээс би юм худалдаж авахдаа худалдагч эмэгтэйтэй ярилцсанаа санаж байна. Би түүнээс ямар гэрээгээр ажилтгийг нь сонирхлоо. Та эндээс шимтгэл авч ажилдгүй эсвэл эднийхи таныг цалинжуулдгүй гэж намайг асуухад биднийг цалинжуулж ажилуулдаг юм аа. Хэрвээ бид өдрийнхөө нормыг биелүүлэхгүй бол нэмэлт цалин авч чадахгүйгээр барахгүй ажилласаа халагдах тохиолдол ч гардаг гэж тэр хариулсан. Тэгэхээр та ажлаа алдахгүй тул тодорхой тооны бараа бүтээгдэхүүн борлуулах хэрэгтэй юм байна уу? Тийм үү гэж намайг хэлэхэд тэр харин тийм ээ гэж хариулав. Ажилчин тэгэл хэр байна да гэвэл сүүлийн үед нэг их сайн биш байна аа. Сэтгэл жайхан төгшөж байна л да гэж ярьсан. Ярааны явцад би түүнийг чуулганд явд Христэд итгэж гэдгийг мэдлээ. Тэгээд та яагаад хүмүүсийн таашаалыг олохын төлөө
илүү олон үйлчлүүлэгчийг тань руу явуулахын төлөө Бурханаас залбирдаггүй юм бэ гэж асуусан. Миний хувьд бол тун энгийн зүйл. Хэрвээ та илүү олон үйлчлүүлэгчийг татахыг хүсэж байгаа бол тэднийг тань руу илгээхийг Бурханаасгүй хүмүүсийн таашаалыг татахын төлөө зүгээр л залбир. Хүмүүс танаа дэлгүүрт орж ирээд өөрийн эрэхгүй дахин танаар үйлчлүүлэхийг хүсдэг байхын төлөө залбир. Тэгээ би цааш нь тэрч бүхэл хүмүүс өөр дэлгүүрээс авсан бараагаа танд авчирч та түүнийг нь өөрийнхөө барааны бүртгэл тэмдэглэж авдаг болохын төлөө залбир гэж хэлсэн. Гэтэл чуулганд 20 жил явсан өнөөх эмэгтэй өөдөөс мөнгөний тухай залбирч болно гэж юу гэж асуусан юм. Тэгэлгүй яах вэ? Та юуны ч төлөө залбирч болно шүү дээ. Хэрвээ танд мөнгө хэрэгтэй байгаа бол мөнгөний төлөө, үйлчлүүлэгч хэрэгтэй бол үйлчлүүлэгчийн төлөө залбир гэж би хэлсэн. Иймэрхүү юмны төлөө залбирч болно гэдэг тэр эмэгтэйд тун хачин санагдчих байжээ. Магадгүй тэр нэм гараг болохоор цуглаанд явдаг яаж чарахгүй хэцүү байдалд орохоро Бурханыг яаралтай тусламж маягаар ашигладаг нэгэн байсан байхаа. Хэрвээ Бурхан чиний толгойтой үсний ширхэг нэг бүрийг мэддгийн бол түүний мэдэхгүй өөр юм танд үлдсэн гэж юу? Бидний санааг зовоож байгаа бүх зүйлд Бурхан санаа тавьдгаа гэж Библи хэлдэг. Тэгэхээр бид Бурхантай ямар ойр харилцаатай байх ёстойг та харж байна уу? Үнэн дээр бид хүссэн хэмжээгээрээ Бурхантай ойр дотн байх боломжтой гэж би итгэдэг. Энэ харилцаа хэр дотн байх нь бидний засуулж байгаа цаг хугацаанаас шалтгаалдаг. Усан үлмийн мод болон түүний мөчрийн тухай дээрх ишлэлийг унших цаг өнөө өглөө надад гарсангүй. Гэсэн ч би та нарыг усан үлмийн мод болон мөчрийн тухай эргэцүүлэн бодоосоо гэж хүсэж байна. Заримдаа энэ сэдвээр сургаалзахдаа би бит үзүүлэн авчирдгийм. Харин өнөөдрийн хувьд би хэдхэн минутын өмнө хүртэл Библийн энэ хэсгийг сургаалдаа ашиглана гэж бодоогүй байсан учраас үзүүлэн авчирч чадсангүй. Хэрвээ авчирсан бол би танарт усан үлмийн модноос мөчрийг нь бүгдийг нь салгаж харуулах байсан. Мөчр моднаас яасан бэ гэд яасан байдаг вэ? Холбогдсон байдаг. Өөрөөр хэлбэл модтай хамт байдаг. Жишээ нь та нэг сайн найзтайгаа өдрийг хамт өнгөрөөхөөр шийдсэн үедээ юу гэж ярьдаг вэ? Та ямар нэг том юм төлөвлөлгүй зүгээр л найзтайгаа хамт байхыг хүсэж байгаа гэж төсөөлье. Нэг хэсэг нь хэн нэгэн танаас та хоёр юу хийх гэж байгаа юм бэ гэж асуувал бид зүгээр л хамт байх гэж байгаамаа гэж хэлдэг. Энэ юу гэсэн үг вэ? Зүгээр л нөхрөлөөр явах гэж байна. Өөрөөр хэлбэл хамтдаа кофе ууж, хууж гөрж, хөгжилдэж инехээр явах гэж байна гэсэн үг. Зүгээр л хамтдаа байх гэсэн утгатай. Мөчрийн хийдэг зүйл бол ердөө л энэ. Тэр модтой зүгээр л холбогдсон байдаг. Харин мод бүх ажлыг хийж, үр өгөөжийг нь мөчр хүлээн авдаг. Мөчрөөс үр жимс гарч байгаа нь мөчрийн өөрийнх нь хийсэн ажлын үр дүн биш, харин үр жимс ургахад шаардлагатай бүх ажлыг мод хийсэн учраас тэр юм. Харин мөчрийн хийдэг ажил бол ердөө л модонд холбоотой байх. Тэр модтой холбогдсон хിവэрэ байхад хангалттай. Хэрвээ мөчр би цаашид энэ модны нэг хэсэг байхыг хүсэхгүй байна. Би өөрийнхөө хүснэг хиймээр байна гэж хэлбэл юу болох вэ? Түүн тэгж хэлэх эрх байгаа л та. Би энэ сэдвэр номлохдоо нэлээд хідэн удаа цуглааныхаа эхний дөрв буюу дөрөв дэх өдрийн орой нэг мөчрийг модноос нь тасалж шалан дээр хаяад хинч түнд гар хүрэхгүй байхыг сануулж байлаа. Цуглаан дуусахаас өмнө тэр мөчр хамаг чийгээ алдан хатаж хорч исэн байдаг. Тийхүү модноос салсан тэр мөчр өдрөөс өдөрт гандаж хатсаар эцэст нь үхэж байгааг хүмүүс хардаг. Та намайг сонсч байна уу? Өдөр бүр усан үзмийн модноос салангад байсан өдөр бүр тэр баг багаар үхсээр байдгаа. Модноос салангад байсан өдөр бүр тэр баг багаар үхсээр байдаг. Үүний нэгэн адил Бурханд цаг гаргаагүй өдөр бүхэн та амьдралаасаа үхмэл байдлыг мэдэрдэг ээ. Би бол усан үзмийн мод, та нар бол мөчрүүд. Надад салангад байвал та нар юу ч хийж чадахгүй гэж Есүс хэлсэн. Та нар миний юу яриад байгааг ойлгож байна уу?
Бурхан бүх зүйлд оролцохыг хүсдэг. Тэгэхээр бурхантай нөхөрлөн гэдэг нь түүнийг өөрийнхөө амьдралын нэг хэсэг байхыг зөвшөөрнө гэсэн үг ээ. Би үүнийг төвөгтэй болмааргүй байна л да. Ямар нэг хууль дүрм, зарчим зурм болгож хүндрүүлэхийг хүсэхгүй байна. Өдөр бүрийг бурхантай хамт эхэлж сурвал үнэхээр гайхалтай гэж биш өдөр би танарт хэлсэн. Библиэд үүнийг нотолдог гэж би итгэдэг. Юу гэвэл би өглөө эртлэн босоод таныг ирж хайх болно гэж Библиэд өгүүлсэн байдаг. Библиэд өглөөний болон үшийн залбирлын тухай өгүүлдэг нь энэ нь тасралтгүй залбирх тухай ярьж байгаа хэрэг юм аа. Мэдээж хүмүүс арилцсан адилгүй гэдгийг би ойлгож байна. Миний хувьд өглөө маш сэргэг. Би өглөө 5 юм уу 6 цагт босдог, босох дуртай. Ихэнхдээ 6 цагт босдгоо. Хинч босоогүй байхад босоод аяг кофе хийж уугаад бурхантай цаг өнгөрүүлэх дуртай. Эвийг нь олоход хэцүү ширүүн зантай хүмүүс байдаг. Би өөрийгөө тэдний нэг гэж боддгоо. Тиймээс надад бурхны туслалцаа маш их хэрэгтэй байдаг. Бурхантай цаг өнгөрүүлээгүй үедээ би хамгийн их сэтгэл түгшиж тайван биш байдгаа ойлгосон. Учир нь түүнтэй цаг өнгөрүүлээгүй үед миний хамаг юм нэг л бүтэлгүй болж өгөхгүй байгааг би олж харсан. Хатуун омлогч байх тийм сайн зүйл биш тийм биз? Хатуун омлогч байлаа гэдэг энэ нь миний нэр хүндэд санаар нөлөөлөхгүй тодорхой. Би үр жимстэй амьдрахыг хүсдэг. Хэрвээ чи миний дотор байвал их жимс ургуулна гэж Есүс хэлсэн. Та түүнээс хэр их зурж, хэр их холбоотой байна тэр шинэгээр түнтэй адил үйлдэх нь гарцаагүй. Түүнчлэн та Есүстэй хэр их холбоотой байна тэр хэмжээгээр түнтэй адилхан дуугарч альваг түнтэй адил хийх болно. Тэгэхээр бид энэ дэлхий дээр түүний төлөөлөгчд юм. Бид бурхантай хамт цаг өнгөрөөдөг байх хэрэгтэй. Гэхдээ та нарын зарим нь өглөө нойрондоо маш харамхэрнээ шүн сууж юм хийхдээ сайн байж болох юм л та. Тийм хүмүүс байдаг штэ. Шүн хэдэн цагаар чамаагүй бурхантай цаг өнгөрөөж түүний үгийг судалдаг хүмүүсийг би мэднэ. Миний хувьд шүн ёстой юу ч хийж чаддаггүй. Тэгэхээр таны хувьд аль нь хамгийн тохиомжтой вэ гэдгийг та өөртөө олж нэх хэрэгтэй. Бурхантай олон цагаар хамт байж чаддаггүй юмаа гэхэд ядаж л түүнтэй ярилцлагуугаар нэг ч өглөө би өгдөж байгаагүй. Өглөөний уундаа бэлдэж байхдаа юм уу? Эсвэл үсээ самнаж байхдаа ч бурхантай ярилцах хэрэгтэй. Хэрвээ та үдийн цайны цагаар эзэн зориулъя гэж боддог бол хоолны ширээний ард хүмүүсийн ховж ярихыг сонсох суснаас энэ чинь үнэхээр сайн сайхан санаа байна гэж хэлмээр байна. Нөхөр маань өдөр бүр үдийн цайныхаа цагаар гадагшаа гарч ажлынхаа газрын ойр хавиар залбирэн алхдаг байсан. Тэр маш олон жилийн турш ингэж залбирдаг байлаа. Нөхөр маань олон жилийн хүү залбирахтаа эцэст ажлынхантаа хандан удахгүй би энд ажиллагаа болох гэж байгаа. Учир нь би бурханд бүтэн цагаараа үйлчлэхэр шийдсэн гэж хэллээ. Тэрэд бурхан энэ хаалгыг бүр 7 жилийн өмнө нээсэн тухай тэдэнд хэлсэн. Хэрвээ та бурхантай ярилцах юм бол тэр таны зүрх сэтгэл мөрөөдөл болон хараагүй хөлн эрэх зүйлийг тэр танд харуулах болно. Би энэ зүйлийг төвөгтэй болгомааргүй байна. Зүгээр л та нар бурхантай нөхөрлөх хэрэгтэй л гэж хэлхийг хүсэж байна. Миний хувьд та түүнтэй хэрхэн ямар байдлаар цаг өнгөрөх нь чухал биш, харин түүнийг хүлэн зөвшөөрч амьдралдаа оруулан энэ тэргүүн тавих нь чухал юм. Бурхан бүхнээс дээгүүрд хамгийн ихний байранд байх ёстой. Учир нь та өмнө нь чухал тоосож байсан бүхнээ хойш тавих үед дээрийн байрыг бурхан эзлэх болно. Хамгийн ихэнд бурхан байсан. Бүх зүйл үгүй болоход л бурхан л үлдэнэ. Бид түүнийг хамгийн энэ тэргүүнд тавих ёстой. Бурхантай хамт цаг өнгөрөөснөөр бид олон бодтой үр өгөөжийг хүртдэг болохыг би олж харсан. Тэдгээрээс хамгийн түрүүн догтуртай байдлын тухай би ярьмаар байна. Би өөрийгөө эвийг нь олоход хэцүү, хатуу зан чанартай хүн гэж түрүүн хэлсэн. Мэдээж би ажлаа төлөвлөлдөг гэтэл төлөвлөсөн зүйл манд санснаар болохгүй тохиолдолд би маш амархан хямарч хугардаг. Би өөрийгөө ёо христич гэж нэрлэдэг байсан. Ягаа уяанд бэхсэн шаргийг дээш шидэж байнд нь тосож авдаг нэг тоглоом байдаг штэ. Тэр шиг миний сэтгэл санаа нэг дээшээ доошоо яваад л байдаг. Нөхцөл байдал сайхан үед сэтгэл өдрөг. Нөхцөл байдал муудахад сэтгэлээр амархан үнэнэ. Нөхөр маань яг ийм байгааг би харсан. Тэгээд би тогтвортой байхын тулд ийм тийм байж чаддаг хэн нэгэнтэй холбоотой байх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Тэр бол Есүс үйлдэл 16-гийн 8-ыг унший. Та нарын хідэн яндрын элдв турш элдв шуурханд ганхалгүй тогтвортой байх хэрэгтэй гэж бодож байна вэ? Ямар ч тохиолдолд ганхахгүй байхыг та хүсдэггүй гэж юу? Амьдрал юу ч тохиолдсон нөхцөл байдал гэсэн амар тайван баяр хөөртэй хэвээр байхыг та хүсдэггүй гэж юу? Хэрвээ хүмүүс танд таны юу хийж байгаа зүйл дурггүй байвал та энэ бүхнийг бурханд үлдээгээд урдах ажлаа хий. Хин нэгэн танд дурггүй байлаа гэж сэтгэлээр унах хэрэггүй. Халлелуя.
Дуудлал 16-гийн ишлэл 18 дахь ишлэл. Би эзнийг өөрийн өмнө өргөлж байхаар тавьсан. Энэ юу гэсэн үг вэ? Хэрвээ миний оюун бодолд Бурхан байгаа бол хэрвээ би Бурхны тухай ярьж байгаа бол тэр миний амьдралын нэг хэсэг байна гэсэн үг юм. Би эзнийг өөрийн өмнө өргөлж байхаар тавьсан гэж Давид хэлсэн. Зөвхөн нэм гаргийн өглөө биш харин өргөлж байхаар тавьсан гэж тэр хэлж байна. Гайхалтай. Тэр миний байнгын хамтрагч бөгөөд намайг юу ч хийсэн өргөлж хамт байдаг учраас би ганхахгүй. Бурхан хаасайгүй оршдог гэдгийг бид мэддэг ээ. Тэр хаасайгүй оршин байдгийг бид мэднэ. Христэд итгэж хүнийхээ хувьд таныг үүнд би итгэдэг гэж итгэлтэй байна. Харин бид түүний оршихуд мэдрэмжтэй байхын тулд цаг гаргах хэрэгтэй. Би үүнийг хэлэхдээ таныг заавал Бурхны оршихуд мэдрэх хэрэгтэй гэж байгаа биш шүү. Гэхдээ ийм байх боломжтой л тоо. Цуглааны магтаал болон мөргөлийн үеэр би Бурхны оршихуйг мэдэрдэг учраас энэ цагуудад маш төвтэй. Би үгийг тунхаглаж байхдаа Бурхны оршихуйг мэдэрдэг. Тэнхүү би Бурхны оршихуйд байх дуртай учраас цуглаанд дуртай. Та тодорхой үеүүдэд Бурхны оршихуйг мэдэрч байсан шигээ өргөлж тэгж мэдэрдэггүй. Гэхдээ та хэсэгхэн хором гаргаад Бурхан энд байгаа гэж өөртөө хэлээрэй. Бурхан энд байгаа гэж өөртөө хэлээрэй. Би ганцаараа биш ээ. Бурхан надтай хамт байгаа. Тэр намайг хизээж мартахгүй, хизээж орхихгүй гэж амласан гэж өөртөө сануулхад л би өчүүхэн жижиг зүйлсийн талаар ярьж байна. Ажлаа түр орхиод угаалган өрөө рүү явах цаураа Бурхан та энд байгаа. Та яг одоо энд байгаа гэж хэлээрэй. Энэ нь Бурхантай харилцах таны харилцааг илүү онцгой болгодог. Өдөрт хэд хэдэн удаа ийхүү хэлснээрээ та Бурхантай харилцах харилцаагаа илүү онцгой, илүү нандин болгож чадна. Та хүссэн үедээ хүссэн газраа Бурхантай хувьчлан уулзах бага цагийг гаргаж чадж байна гэсэн үг. Түүнийг олох гэж ийш тийшээ гүйж тоосхон барилга байшин, чуулганы байр саяг нэг жихэрэггүй зүгээр л нүдэн тэр таны дотор байна. Паул хэлэхдээ та нарын дотор байгаа алдрын найдвар бол Христ гэжээ. Үеэс үед нууцлагдж байсан нууц хэн үүнийг ойлгож чадах вэ? Энэ бол нууц. Бурхан хүүхдүүдийнхээ дотор амьдрахаар шийдсэн. Та бол Бурхны гэр. Харин та үүнийг мэдхүү. Юу гэвэл бид маш их загугаас болоод өдөр хоногт өнгөрч байгаагч анзаардаггүй. Би хин нэгэнтэй адил буруутай байж болно. Тийм биз дээ. Заримдаа би өөртөө маш их дургүй хүрдэгэ. Юу гэвэл бүхэл өдрийг Бурхантай хамт өнгөрүүлэхээр гайхалтай төлөвлөгөө гаргасан хэрнээ уцаар ярих гэх мэт аар сар зүйлс гисээр нэг мэдхэд унтах цаг болчихсон байдаг юм. Тэгэхэр би ч гэсэн таны адил өөрийгөө дасгалжуулах, сайн дадал зуршлыг өөртөө хөвшүүлэх зам дээр явж байна. Өөртөө дуугарсангүй гэж нэг хүн надад жигтэйхэн уурлж байлаа. Уг нь бол би тэр хүнийг тэнд байсныг хараагүй юм л та. Би яагаад түүнийг хараагүй юм болоо? Маш их ажилтай байсан болохоор түүнийг анзаарахгүй байгаагүй байх. Бид эргэн тойрондоо юу болж байгааг ч анзаарах завгүй ажилддаг. Бурхны талаарч бодох завгүй явж байтал өдөр өнгөрч гисэн байдаг. Харин бид ажлаа түр завсарлаад Бурхан энд байгаа танд баярлаа. Би танд хайртай. Та бол агуу Бурхан. Би таныг магтаж байна. Эзэн таньгүйгээр би үүнийг хийж чадахгүй байх байсан. Хоёулаа хамтдаа дэлгүүр явъя. Тэгээд хүнсний зүйлээ худалдаж авчиръя. Эзэн баярлаа. Надад хоол хүнс байгаагийн төлөө Бурхан танд талархаж байна. Баярлалаа аваа гэж хэлдэг байх хэрэгтэй. Хийж байгаа бүхэнд чинь оролцох боломжийг Бурхан тавьж өг. Тэр бол зөвхөн нэм гаргийн өглөөл байдаг зүйл биш ээ. Үүнийг дотн харилцаа гэж нэрэлдэг. Хэрвээ би нэм гаргийн өглөө босоод нөхөртөөгөө 45 минут хэртээ ярьснаа. За дараагийн тооногт уулзъя гэд яваад өгвөл миний нөхөр дуртай байх болов уу? Эсвэл би
Өглөөний минь миний хайртай гайхамшигтай дээв минь өнөөдөр чамтай ярилцах тун сайхан байна гэх мэтлэн урдаас бэлдэж найруулсан юм а яриад байвал яах вэ? Бурхан бидний зүгээр л байгаагаараа өөртөө харилцахыг хүсдэг. Та бурхантай холбоотой байхдаа илүү тогтвортой байдгийн. Би өөрийгөө мэддэгэ. Хэрвээ би бурхантай цаг өнгөрөөхгүй бол альваг зөв үйлдэж чадахгүй гэдгээ би мэднэ. Тиймээс надад ийм цаг гаргаад гарцаагүй хэрэгтэй байдаг. Өлсгөр ууртаа муухай ааштай болдог хүн та нарын дунд байна уу? За би өөр дээрээ жишээ авъя л да. Дэвид хоёр машинаар явж байна гэж бодъё. Гэтэл би өлсөж эхэллээ. Өлсөж байгаагаа Дэвид хэлнэ. Гэтэл ойр хойд хоол идэхэр газар алга байл. Тиймээс Дэвид жаахан явж байгаад нэг юм олж идэе гэж хэлнэ. Тэгээд хагасаг өнгөрөн Дэвид би өлсөд байна шүү дээ. Тэгээд магадгүй дахиад хагасаг өнгөрөн Дэвид би үнэхээр их өлсөж байна. Та дахиад нэг цаг өнгөрлөө. Дэвид надад идэх юм олж өгөхгүй бол миний уур хурч эхлэх нь байна. Нэг бол би хооллох, нэг бол уур унтуунда баригдахад үлдээд байна. Яг үүнтэй адилхан та өөрийнхөө сүнсийг хооллох хэрэгтэй байдгийг. Хэрвээ та өвгийг судлахад цаг зарцуулдаггүй, бурхантай хамт байх цаг гаргадаггүй, түүнтэй ярьдаггүй бол таны сүнс өөсөглөн байна гэсэн үг юм аа. Бид сүнс ба махан биеэс бүрддэг. Махан бие сүнсний эсрэг, харин сүнс махан биеийн эсрэг гэж тэмцдэгэ гэж Библи хэлдэг. Танд зориулсан Бурхны хүсэл болон Мөрийн сүнсний хүсэл хоёр хоорондоо тэмцэлддэг юм. Бурхны оршин байх газар болсон таны сүнс, дайсны эсрэг, дайсны зэвсэг болсон таны махан бие хоёр өөр хоорондоо тэмцэлддэг. Энэ тэмцэл сүнс тань ялах цорын ганц зам бол түүнийг сайтар хооллож хүчтэй байх явдал юм а. Хэрвээ та сүнсээ хоолдгүй бол махан биеийнхээ дагуу амьдрах болно. Үүнийг ойлгоход хэцүү биш. Ус үзмийн модны мөчр болох та юу хийдэг вэ? Модтойгоо холбоотой байдаг. Хэрвээ та модноос салбал өдрөөс өдөр захаасаа хатаж, чигээ алдан гандаж, үхэл рүү улам бүр ойртох болно. Тэгээд тун удахгүй үхэж, эндэж хэрэггүй болон хаягдана. Хэрвээ та сүнсээ хүчтэй байлгахыг хүсэж байгаа бол түүнийг хооллох хэрэгтэй. Бид махан биеийг хооллож унлах тал дээр маш их анхаардаг хэрнээ сүнсээ хооллох талаар бараг санаа тавьдаггүй. Юу ч хийсэн бурхныг сонсох хэрэгтэй гэдгийг үргэлж санаж яв. Сургаалт өгсөн 3-д өөрийн бүх замаараа түүнийг таньж мэд тэр чиний замыг шулуун болгоно.